Хайртай эгч Ариунаа Отгондүү, Ариун Баатараас нь гэсэн эрхэмлэл хүндэтгэл элгээснийг нь зориулан уламжлал хайр залгаж байгаа. Эрхэм сайхан эгчдийн энэ ертөнцийн дүүрэн бүхний гэрэн хүсье гэсэн эрхэмлэл Отгондүүгийнх нь онцгой сайхан эрхэмлэл хүндэтгэлийг эгчид нь зориулан уламжлал хайр залгаж байгаа. Байна уу? Оо, бай. За, сайн байна уу? Танд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан үйлчилж байна уу? Оо, сайхан сайхан үйлчилж байна уу? Сайхан Ариунаа эгч мөн үү? Тийм байна. За, танд энэ ертөнцийн дэлгэрдэгч дүүрэн бүхнийг хүсч энэ сайхан ертөнцид хүмүүн зээг улам мэндэлсэн хүндэтэй сайхан эрхэм баяр төрсөн өдрийн төгс өдөр гал халуун баярын мэндийг юуны өмнө хүргэе. Миний За, шинийн 15-ны бэлэг ерөөлтөө энэ сайхан дүүрэн өдрөөр ертөнцид хүмүүн биеийг олон мэндэлсэн хүндэтэй эрхэм сайхан баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг юуны өмнө таньдан өргөн дэвшүүлэн мэндчилье. Танд минь гэнтийн бэлэг, сэтгэлийн цацал, утасдаа мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд минь? За, одоо хүүхдүүдээс юм болов уу? За, үгүй байна. Намуухан дөлгөөхөн монголжингоо өрхтөө хүний төлөө гэсэн халуухан сэтгэлтэй хатан бүвэ дөлгөөхөн ааштай хайрлан эрхэмлэн надад нандигнахгүй байхын аргагүй. Насны эрхэм бахархал нандин сайхан танд нар ертөнцөд ирсэн баяр өдрийн мэндийг хүргэе. Эгэлгүй зөөлөн инээмсэглэлд чинь ээжийн минь хайр шингэсэн байдаг шүү. Эрхлүүлж загнаж өсгөсөн бүхэнд чинь эгэл амьдралын ухаан багтсан байдаг шүү. Түшиг болж түшээд явдаг түүнээс илүү үнэтэй эрдэнэ үгүй. Тулахад дэргэд минь байдаг тунгалаг сэтгэлт эгч танд дэндүү ихээр хайртай юм шүү. Бурхны оронд заларсан ижийгэн асарч байсан эгчийн минь ижийг минь орлох эгч минь танд дэндүү ихээр хайртай. Энэ л насаараа би таньдаа өртөө. Энэ л насаараа би таныгаа шүтэж хайрлан эрхэмлэж явдаг эгч. Та минь миний энэ хорвоо дахь амьд бурхан шүншигтэй бас сүүн бурхан минь юм шүү. Таныгаа хүндэтгэсэн таны үргэлжлэл Отгон дүү Ариун Баатараас нь гэсэн хүндэтгэл иржээ. Оо, за, баярлалаа манай Отгон дүү. За, тэгээд энэл торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та минь хайртай үргэлжлэл Отгон дүүдээ зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. Аа, за, баярлалаа. Дүүдээ хайртай шүү. Гэр бүлд нь аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Ажил амьдралд нь За. зэрэг байгаарай л гэж хэлье да дүү. За, тэгэлгүй яах вэ тэр сайхан бүхэн тэгш дүүрэн биелэг ээ. Тэгээд эрхэмсэг дэлбэрэл эгчдээ нэгэн сайхан дуун цацлыг эгчид минь зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Та минь харин утсаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За, тэгье. За, энэ гайхалтай сайхан баяр өдрийн бэлэг болгож энэ сайхан дуун цацлыг дэлбэрэл зүүн бурхан эгчтэй хүндэтгэн зориулжээ. Эрэг сайхныг ярьж, эрч хүчээр цэнгэлдэг эрхэмсэг эгч танд нарт энхэн хорвоод ирсэн нандин сайхан баярын мэндийг хүргэе. Бодол ихэтэд сэтгэл унтахад босгоод эргэдэг шидтэй эгч минь бусдыг их сэтгэлтэй нь буцааж болохооргүй их байдаг юм шүү. Буцааж болохооргүй их л тансаглал дэлбэрэл сүү тань энэ хорвоогийн нандигнал шүү. Эрүүл байж бян бодоорой хонгорхон эгч минь эргэж хараад өөрийгөө хайрлаарай. Дэлбэрэлцэн бурхан минь. Ч билүү дээ. Эгч минь танд эрхэмсэг энэ хүндлэл бэлгийг дээдлэн дүүгээс нь өргөн барья. Баярлаж бас талархаж явдгаа илэрхийлье. Эгч минь та бол санаанаас уянгарах далдын эх шиг сарнаас аниртах уртын дуу, зүүдэн дэргэх бүтэн бөмбөрцөг, зүрхэн дээнэгших бүлээн амьсгал, инээгээд дэлгэрэх цэцгийн дэлбэ, ичээ томигдох застын жимхай, хазраас төнөгөх янагийн уруул, хамар үнэртэх сэтгэлийн жаргалан, сүүнээс эвэлсэн амийн үргэлжлэл, шөнөжин догдлох эрхэмсэл бахархал, хээрээс босгосон салхины ааш, гэрлээс зугтах сарны нууц, судлаар зүхэх зүрхний хайл, сүнсэнд орших хайрын хэлбэр, бодолд амтагдах жаргалын бал, бурхнаас илгээсэн заяаны элч, үүднээс асрах дурлалын хур, үнэнээс давлах цэцгийн зүүд, эрхэм сайхан насандаан жаргах амьдралын бахархал, нартад баясахын шалтгаан, амьдралд тулах багана, айл гэрийн өнгө, амин сэтгэлийн талархал, амьдралд ирсэн шүтээн юм шүү. Элбэр шүншигтэй сүүн бурхан эгч минь эрүүл энх саруул сайхан, энгэчин жаргаж мөнхчин бадарч, хорвоо ертөнцийн хором мөчвөрийг дандаа хожин жаргаж яваарай. Тандаа, таныхаа гэр бүл амьдрал энэ ертөнц хорвоогийн эгэлгүй хийгээд тэгш тансаг жаргал бүхнийг дээдлэн өрөөе. Эрүүл энх саруул сайхан энх явж мөнх жаргаж урт удаан насалж урт удаан дүүдээ сургаалан хайрлаарай эгч. Таныгаа хүндэтгэж хайрлаж шүтэж явдаг шүү. Би эгчтэй хүн. Ээжингүүгээ орлого эгчтэй бид. Энэрэх сэтгэлд энэгших эгчтэй би. Ээжийн оронд ээж болсон. Эвийн минь дүү минь гэх эгчийн хайр хайртай танаасан айдаг юм байдаг шүү. Хорвоод надад заяагдсан тань тань баярлалаа. Талгадад саатсан ч тойроод гүйгээд очих эгчтэй. Тоолтын усыг туулаад туучаад хүрэх эгчтэй. Бараан цүүдэрсэн сэтгэлээрэн гийгүүлэх эгчтэй. Байхгүй буй болгон хүртээх ид шидтэй эгчтэй. Ийм л азтай хувьтай дүү шүү би. Тандаа бүх зүйлд баярлаж талархаж явдаг шүү эгчтэй. Сайн сайхныг ерөөх хүндэтгэл сэтгэлийн бэлэг дүү Ариун Баатараас нь гэсэн хүндэтгэл байлаа. Тэгээд тандаа болон таныхаа амьдрал гэр бүлд алтан дэлхийн аз жаргал ивээл ерөөл бүх сайн сайхан бүхнийг ерөөн хүсье. Сайн сайхан бүхнээр тэгш дүүрэн байгаарай. Сайхан бүхнийг шинийн 15-ны бэлэг ерөөлт өдөр тандаа зориуллаа. Сайн сайхныг хүсье, баяртай. За баярлалаа, баяртай. За сэтгэлийн сайхан бэлгийг эрхэм эгчтэй хүндэтгэн дээдлэн зориулсан дүүдэн дүүгийнх нь эрүүл амьдралд дүүрэн баяртай төвшин сайхан жаргал бүхний дээдлийг хүндэтгэн ерөөн байж хүсье.